Санал болгож буй болон автомат курс. 1. Санал болгож буй курс нь стандарт курс эсвэл цэгийн эмчилгээний курсээр сонгосноор биеийн хэмжилт автоматар эхэлнэ. 18 минутын турш та массажлуулна гэсэн үг. Хоёрдугаарт, автомат курс нь бүтэн бие, хэсэгчилсэн сонголт гэсэн гурван төрлөөс сонгох боломжтой. Та бүтэн биеийн бариагаа нийт 9 төрөл 30 минутын эмчилгээний, салоны мөн унтлахын горим гэсэн сонголтуудаас сонгох боломжтой. 18 минутын гүн эмчилгээний цэгэн, сэргээх, тайвшруулах, зөөлөн гарын алган болон 7 минутын түргэвчилсэн барианы маш олон сонголтуудтай. Хэсэгчилсэн буюу хүзүү мөр нуруун дээр суурилсан массажны 8 төрөл нь 18 минутын гүн эмчилгээний цэгэн, сэргээх, тайвшруулах бариа, 7 минутын хэсэгчилсэн төвлөрсөн хүзүү, мөрний дал, нуруу зэрэг 7 минутын түргэвчилсэн бариа гэсэн олон сонголтууд массажны горимтой. Хэсэгчилсэн буюу бэлхүүс суудлын мэдрэл хөлөн дээр суурилсан массажны 8 төрөл нь 18 минутын гүн эмчилгээний цэгэн, сэргээх, тайвшруулах бариа, 7 минутын хэсэгчилсэн төвлөрсөн бэлхүүс болон их бие, суудлын мэдрэл, хөлийн бариа зэрэг сонголтуудтай. Бүтэн биеийн сонголт цэгэн массажтай хослон 6 төрлийн массажны сонголттой бөгөөд 30 минутын турш агаарын дээр мэдрэлийн ядаргааны болон 18 минутын гүн цэгэн бариаг та мэдрэх боломжтой. Хэсэгчилсэн сонголт нь 7 төрлийн бариатай хүзүү мөр, нуруу бэлхүүс, аарцаг өвдөг хөл, хөлийн нум зэрэг төвлөрсөн сонголтын горимууд олон байгаа. Иймд та өөрт тохирсон горимыг сонгож тав тухыг мэдрээрэй. Автомат массажны үед хийж болох тохируулга. Мөр бэлхүүсний байрлалын тохиргоо, массажны бөмбөг болон бэлхүүсэн дээр ойртон ирэх үед та adjustment тохиргоон дээр даран хүссэн байрлалаа тохируулна. Агаарын массаж хэсэгчилсэн тохиргоо эх заавар нь хэсэгчилсэн агаарын массажны тохируулга дээр дарснаар эхлэх бөгөөд хэсэгчилсэн цонхнууд тус бүр дээр өөрт тохирсон хүчээр нэмэх болон хасах гэсэн тэмдэглэлгэн дээр та тохируулах боломжтой. Агаарын сонголт. Агаарын сонголт дээр дарснаар өөрийн хүссэнээр сонголтоо хийх боломжтой.